За, шүүх хуралдаанаас шийдэх тогтоол авчхаад тогтоолыг танилцуулъя. Монгол Улсын нэрийн өмнөөс за шүүгдэгч Батбаатар нь 2025 оны 6 сарын 16-ны шөнө Сүхбаатар аймгийн Баянзүрх сумын 6 дугаар нутагт үйл ажиллагаа явуулах Намдоргомын хүнслэлийн өрийн баруун талд за хохирогч Амармэндтэй тухайн үед үүссэн таарамжгүй харилцааны улмаас хамааргалдан түүнийг машинаас буулгах үедээ хөлийг нь машины хаалгаар цохиж хавчуулах, цээж гар нүүр хөл рүү өшиглөх зэргээр зодож Амармэндийн эрүүл мэндэд баруун хөлний тохиролцоорын ясны зөрүүтэй хохирол, шилэн биесний хэтэрхий тунхрал, цээж хоёр булган цус хорол зүүн шараа золборт бүхий өндөр охин санаатай учруулсан буюу эрүүгийн тусгай ангийн 11 6 дугаар зүйлийн 11 4 дугаар зүйлийн 1 гэсэн заасан гэмт хэргийг үйлдсэн болох нь хэрэг тавцсан нотлох За, прокуророос түүнд холбогдох хэргийн эрүүгийн тусгай ангийн 11 4 дугаар зүйлийн 1 заснаар яллах дүгнэлт үйлдэн. За, хэлбэршүүлсэн журмаар шийдвэр саналтай ирүүлсэн нь эрүүгийн хянах хуулийг зөрчөөгүй байх тул за прокурорын саналыг баталж хэргийн хэлбэршүүлсэн журмаар шийдвэр зүйтэй гэж шүүгч дүгнэлээ. За, шийдэх тогтоолын тогтоох засгийн агуулгыг танилцуулна. За, нэг шүүгдэгч Баржгаа овогт Ичнэрийн Батбадрыг эрүүгийн тусгай ангийн 11 4 дугаар зүйлээр нэгт заасан хүний эрүүл мэндэд хүндрэлтэй хохирол санаатай учруулах гэмт хэрэг үйлдсэн гэм буруутай тооцов. За, хоёр эрүүгийн тусгай ангийн 11 4 дугаар зүйлийн нэгт хэсэгт заасан шүүгдэгч Батбадрыг 600 нэстэй тэнцэх хэмжээний буюу 600 мянган төгрөгийн торох хялаар шийтгэсэн. За, гурав Батбаатар шүүхээс сануулсан торох хялаа 90 хоногийн дотор биелүүлэх үүрэгтэй мэдэгдсэн. За, дөрөв За, Батбаатар нь түүнд оногдуулсан торох хялыг хуулиар тогтоосон дээр хугацаанд биелүүлээгүй бол шүүх биелэгдээгүй торох хялын 15 нэртэй тэнцэх хэмжээний нэг хоногоос солих хялаа солих зохицуулттай мэдэгдсэн. За, шүүхийн шатанд багтаагдах тусдан сэргийлэх арга хэмжээ авах болохыг дурдъя. За, Батбаатар энэ хэргээр бас цагдаа хоригдов, хэрэг битэмжсэн хэрэгний хувийн бичвэр тоогдов. За, шүүгдэгчээс гавал хэргийн шалгааны зардлгүй. За, шүүгдэгчээс хөрс дан сая төгрөгийн нөхөн төлсөн бусдад төлөх төлбөргүй. За, хэрэг эдвэрийн бариад хураагдсан CD, шаардлага CD хэргийн хугацаанд хэрэгт хадгалахаар тогтоолоо. За, шийдэх тогтоол уншин сонсохоор хүчинтэй болно. За, хэргийн талууд оролцох гагцхүү эрүүгээр хянах хуулийн орчин гэж үзвэл за тогтоолыг гардаа авсан хүргэлснээс хойш 14 оны дотор Сүхбаатар аймгийн эрүүгийн иргэн хэргийн давзаалах ёсны хууль давзаалах гомдол гаргах эсрэг бичих хэрэгтэй гэдгийг тайлбарлая. За, сууц. За, Батбаатар ойлгосноо? Ойлгосон. За, өөрөө чи хүний эрүүл мэндэд хүндрэлтэй охин санаатай учруулсан гэм хэрэг үйлдсэн гэм буруутай тооцлоо. За, ингээ прокурортой тохиролцсон саналын хүрээнд 600 мянган төгрөгөөр торголоо. За, торгуулийг 3 сарын дотор төлж барагдуулах ийм үүрэгтэй. За, шийдэх тогтоол 15 хоногийн дотор бүрээхээр та бүхэнд хүргэгдэнэ. За, тогтоолыг эрүүл гагцхүү эрүүгээр хянах тухай хуулийг ноцтой зөрчсөн тохиолдолд давзаалах гомдол гаргах эрүүл бичих хэрэгтэй. За, шүүх хуралдааны тэмдэглэл 7 хоногийн дараа гарна. За, шүүх хуралдааны тэмдэглэлтэй танилцах, засвар өөрчлөлт оруулах санал хүсэлт байвал за тэмдэглэл гарснаас хойш 5 хоногийн дотор хүсэлтээ гарган шийдвэрлэж болно гэдгийг тайлбарлая. За, шүүх хуралдаан хааж байна.